За сайн байцгаана уу? Нар мандал компани контент хөгжүүлэгч Тэм байна. За гэртээ карантинлэгдэж байгаа. Хэрвээ уурхай дээр байсан бол одоо уурхай дээр л карантинлэгдэх байсан баг. Бүх юм ингээ хаалттай байгаа болохоор жоохон уурхай дээр карантинлэгдсэн бол гоё байж магадгүй гэж би бодож байна. Хотын хөдөлгөөнийг хараад ингээ дуу сонсоод аягүй гоё ингээ ажил руугаа явдаг байсан. Ажлынхантайгаа хамт одоо ойр дотн ингэж ярилцаж ажлуудаа хийдэг байсан. Найз нөхдөдтэйгээ хамт одоо уулзаж цагаа зөв зохистой өнгөрүүлдэг байсан. Гэх мэтчлэн одоо энэ бүхэн бүгд хаагдсан. Гэрээсээ ажиллах одоо тэр дадал зуршлыг бий болох гэж бас хичээж байгаа. Оснос барьж авснаар өөрийнхөө аюулгүй ажиллагааг хангав. Шат алгасан гişүүд шатаар яарч самдарч гүйхийг хориглоно. Тэгэл санаагаа тэмшихийн тулд одоо харь дотны хүмүүстэйгээ хамт цагийг гоё өнгөрүүлэх. Тэгээд мэдээж одоо өөрийнхөө дасгалыг алдагдуулахгүй тулд гэртээ дасгалаа хийх. Тэгээ өдөртөө нэг ганц удаа багч гисэн одоо агаар амьсгалах тиймэрхүү байдлаар одоо хандж байгаа. Тэгээ урд нь бол нөгөө ажил гээл ерөөсөө гэр бүлтэйгээ цагийг өнгөрүүлж чадахгүй ч юм уу. Тэгэл айгүй хойрох ханддаг байсан. Тэгээд гэр бүлтэйгээ илүү ойр дотн байснаар яг юу ойлгосон бэ гэхээр амьдтай биенээ хайрлаарай. Тэгэхээр гэр бүлээ одоо байгаа дээр нь ингээд айгүй гоё хайрлаарай гэдгийг л айгүй ойлгосон. Наад шиг одоо ингээ хорионд байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд бол сайхан цаг удахгүй ирнэ. Тэгээд одоо ингээ гэртээ карантинлэгдээд ингээ удаан хугацаанд ингээ байснараа өөрийгөө хамгаалаа зогсохгүй бусдыгаа хайртай гэр бүлээ дээрээс нь одоо ингээд нийгмээ хамгаалж байгаа үсэд одоо том хувь нэмэр оруулж байгаа шүү. Дархлаагаа дэмжээрэй, хамтдаа хичээцгээе.